За цар тахлын үед үйл ажиллагаагаа хэмээн өргөжлүүлэх хүсэлтэй аж ахуй нэгж байгууллагууд хариуцлагын гэрээг байгуулж эхлээд байгаа. За тухайлбал өнгөрөх 6 дугаар сарын 26-нд хоол үйлдвэрлэл үйлчлэгээний салбарын аж ахуй нэгж байгууллагуудтай хариуцлагын гэрээг байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлсэн. За тэгвэл өчигдөр нийслэлд үйл ажиллагаа явуулдаг амралтын газар саун, бассейн, фитнес, бэлтгэржүүлэх төв зэрэг байгууллагын 400 орчим төлөөлөлтэй нийслэлийн сатарга уулзаж хариуцлагын гэрээ байгууллаа. За өөрөөр хэлбэл хариуцлагын гэрээ байгуулсан амралт жуулчны бааз, саун, фитнесүүд үйл ажиллагаагаа нээх боломжтой болоод байна. Бид бол одоо ялангуяа нийслэл Улаанбаатар хотын энэ удирдлага хамт олон бол энэ хувийн хөвшилтэйг хамтрах, дэмжих, арга замын нээж өх хариуцлагатай байх үднээс Энэ хариуцлагын гэрээг бол одоо бас хийя гэж. Манай мэрэгжлийн хяналтынхан болон захирчийн ажлын албаны бүрэлдэхүүн удирдлагын хэсэг бол бас энэ хариуцлагын гэрээ хийгээд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдэрээ тойроод яваад байгаа. Үнэхээр хариуцлагын гэрээ хийчихэд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн хариуцлага өртөхийнхээс 90% илүү төвшөнд одоо очсон байна гэсэн мэдээлэл өгч. Тэгэр хэдүүлээ ингээд нэг зүтгэмээр энэ цаг үеийг хэдүүлээ хамтдаа ойлголцож нэгдэж одоо гарах ёстой гэсэн юм бодолтой байна. Тийм учраас энэ хариуцлагын гэрээ гэдэг нь өөрөө итгэлцэл, өвнөгдөл, ойлголцлын гэрээ юм аа л гэж би одоо урд нь хэлсэн. Одоо ч гэсэн тав хүнтэй хэлж байгаа. За өнөөдрийн байдлаар үйл ажиллагаагаа эрхлэх зөвшөөрөлтэй 74 орчим амралтын газар жуулчны баазтай хариуцлагын гэрээ байгуулжээ. За амралт жуулчны баазууд коронавирусын эсрэг вакцин хийлгээд 14 хоносон иргэдийг нэвтрүүлж үйлчлэх шаардлагыг тавина. За түнчлэн нэг гэр байшинд гэр бүлийн 5-аас доош хүнийг хоноглуулах зохицуултыг хийж өгчээ. За мөн хариуцлагын гэрээнд гамшигаас хамгаалах тухай хуулийн зааснаар үйлчлүүлэгч иргэн коронавирусын халдвараар өвчсөн болох нь тогтоогдсон тохиолдолд учирсан хохирол, хор уршигыг арилгах үйл ажиллагаанд зарцуулах зардлыг тухайн аж ахуй нэгж байгууллага хариуцна гэж зааж өгсөн байна. За өөрөөр хэлбэл халдвар хамгааллын дэглэм баримтлах тал дээр аж ахуй нэгж байгууллагуудаа хариуцлагажуулж байна гэсэн ойлголт юм а.